зөгнөлт миний сувг тавтай морил лайк, subscribe дарж сайхан сэтгэл үлдээж намайг дэмжсэн та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. 5 сарын астрологийн зурхаг нар сар мандалд ордорой сонсоорой. За сар эхлээд 6 сарын 9-ний хүртэл сугар гараг Арслангийн ордныхны 9-р гэртээр ирж байна. За энэ нь хэрхэн яаж нөлөөлөх вэ гэхээр Арслангийн ордныхны хувьд ертөнцийг таних, ойлгох, мэдрэх тийм цаг үе мөч тохиолно гэсэн үг. За зарим нэгнийх нь хувьд аялалд гарах, за шин зүйлийг эрэлхийлэх, за зарим нэгнийх нь хувьд маш сонирхолтой сонин тохиолдлоор гэх юм уу эсвэл шин сонин содон хүмүүстэй танилцах, за зарим нэгнийх нь хувьд үнэхээр гадаад хүнтэй танилцах, зарим нэгнийх нь хувьд өөр заншил, соёл, одоо өөр орны, өөр үндэстэн, ястан өөр одоо соёлтой тийм хүмүүстэй танилцах боломж гарч ирж магадгүй харагдаж байна. Зарим нэгнийх нь хувьд магадгүй алс холын үнэтэй одоо санаандгүй байдлаар интернетээр ч юм уу, фейсбүүкээр, инстаграмаар ч юм уу тийм танилцах, холбоо тогтоох, ийм сонин уулзалт учрал эсвэл өөр хүнтэй танилцах ийм мөчүүд тохиохоор харагдаж байна. За зарим нэгнийх нь хувьд мэдлэг мэдээлэлээ дэвшлүүлэх, өөрийнхөө мэдлэг боловсролд илүү их анхаарч эхлэх, одоогийн байгаа төвшин ахиулах. Зарим нэгнийх нь хувьд чухал бичиг баримтыг маш амархан бүрдүүлж, бүтээх, амжуулах ч гэдэг юм уу. За өөр нэгнийх нь хувьд магадгүй алс холоос бэлэг хүлээн авах, сюрприз хүлээн авах тийм гэх мэтчэн эдгээр зүйлүүд дээр 6 сарын 7-ны хүртэл сугар гараг таныг ивэхнэ. За цаашлаад 5 сарын 4-өөс 10 сарын 14-ний хүртэл дэлхийн ван гараг маань буцах хөдөлгөөнд орж байгаа. За энэ үеэр Арслангийн ордны 7 дугаар гэрдээр за энэ үеэр ямар сэдв хөндөгдөх вэ гэхээр за хайр дурлалын асуудал, за тэгээд гэр бүлийн асуудал дээр ямар нэгэн асуудал шийдэх, за хамтрагч хайртай дотны хүн гостойгоо эсвэл одоо өөр бусад харилцаа холбооны хүмүүстэй харилцаа холбоогоо сайжруулах, за гэр бүлийн асуудал ч юм уу эсвэл хайр дурлал хосуудын хооронд ямар нэгэн маргаан ойлголт, үйл ойлголцол гарч магадгүй. Тэгэхээр ерөнхийдөө 10 сарын 14-ний хүртэл буцах хөдөлгөөнд байгаа учраас та нар маань ерөнхийдөө хосуудын харилцаан дээр маш зөөлөн, буулттай, бие биенээ сайн аль болохоор ойлгохыг хичээх. За тэгээд урд нь болохгүй байгаа хоорондын үйл ойлголцол ямар нэгэн болохгүй харилцааны асуудал байгаа бол үүнийг одоо сайжруулах, түүнд одоо болж байгаа тэр асуудлуудыг өөртөө шийдэх, цэвэрлэх тийм үе гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр 10 сарын 14-ний хүртэл аль болох тайван байж, осууд аль болох бие биенээ ойлголцохыг хичээх хэрэгтэй. За ингээд цаашлаад 5 сарын 11-ээс уд гараг маань Арслангийн ордны 10 дугаар гэрдээ гарч байгаа. За энэ нь ямар учиртай вэ гэхээр Арслангийн ордныхан маань бусдын анхаарлыг татаж эхлэх нь байна. За энэ нь ямар байдлаараа татаж эхлэх вэ гэхээр нийгэмд өөрийнхөө байр суурийг олохын төлөө бусадтай харилцаа тогтоох, харилцах, за удаан уулзаагүй найз нөхөд хамаатан садмынхантайгаа ч юм уу уулзах, уулзрах. Магадгүй зарим нэгнийх нь хувьд таны одоо тойрон хүрээлэл ерөнхийдөө зөвхөн гэр бүл ажил гэдэг юм уу маш бага болсон байсан болвол одоо энэ үеэс таны бусадтай харилцаа, нийгмийн оролцоо илүү их төвчж сайжирна гэсэн үг. Тэгэхээр ганц би Арслангийн ордныхны хувьд энэ үе хин нэгэнтэй танилцах маш сайхан боломжууд тохиох болно. За хэрвээ хин нэгэнтэй танилцах юм бол 2-7 хоногийн дараа гэхэд тэр таны урт удаан харилцаа үүсгэх тэр хүмүүн эсэхийг тавлж мэдэх болно.
5 сарын 12-нд бүтэн сар Арслангийн ордны 4-р гэр дээр гарч байгаа. За энэ үеэр магадгүй зарим нэгнийх нь хувьд гэр бүлийн харилцаанд баг зэрэг асуудал үүсэх, таныг одоо өдөн хатгах, таны дургуй хүргэх ч гэдэг юм уу. Одоо тиймэрхүү зүйлс тохиолдож магадгүй юм. За энэ үеэр ерөнхийдөө аль болох тайван байхыг хичээгээд за энийг юу гэж ойлгох вэ гэхээр гэр бүлийн ямар нэгэн одоо таагүй харилцаа ч юм гэдэг юм эсвэл өмнө нь болж өнгөрсөн ямар нэгэн таагүй зүйлс цэвэрлэгдэж байна гэж ойлгоод ерөөсөө ямар ч одоо гаднаас таныг эсрэг өдөн хатгалаг орж ирсэн тэрийг огт тоохгүй өнгөрөх хэрэгтэй. За энэ ер нь гэр бүл гэдэг нь одоо таны одоогийн зохиосон байгаа хань ижил өөр хүүхэд биш. Мөн энэ таны аав ээж, ах トゥ хамаатан садан байх боломжтой учраас та бүхэн маань аль болох өнгөрөхийг хичээгээрэй. За 5 сарын 21-ээс нар Арслангийн ордны 11-р гэр дээр гарч байна. За нар та бүхний холбоо харилцаа, найз нөхөд, олон нийтийн сүлжээнд илүү их идэвхтэй байхаар харагдаж байна. 5 сарын 26-наас Санчир гараг таны 9-р ордод байрлаж эхэлнэ. За энэ үеэр яах вэ гэхээр аялал зугаалганд яв. За зарим нэг нь нүүх, шилжин суурших, за зарим нэг нь суралцах, одоогийн сурж байгаа орчин нөхцлөө өөрчлөх, өөр сургуульд шилжин суралцах ч гэдэг юм уу. За ер нь ихэнх Арслангийн ордныхан 5 сарын 26-наас цаашид 3 жилийн хугацаанд нүүх, шилжин суурших, нэлээд их хөдөлгөөн хийгдгээр харагдаж байна. Зарим нэгнийх нь хувьд аялалд их гарах сонирхолтой болох, ганцаарчлан аялал хийх зэрэг эдгээр зүйлсүүд дээр нөлөөлж эхлэх болно. За 5 сарын 27-наас шинэ сар таны 11 дахь гэр дээр гарч байгаа. За энэ бомбууд гараг байрлаж байна. Тэгэхээр таны олон нийтийн нийгмийн холбоо харилцаа, олон нийтийн үйл ажиллагаанд урагдах, за зарим нэг нь хурим найранд урагдах, төрсөн өдөрт урагдах ч гэдэг юм уу, баяр тэмдэглэх, за зарим нэгнийх нь хувьд олон нийтийн сүлжээнд эсвэл олон нийтийн дунд ч гэдэг юм уу, өөрийгөө илүү их таниулах, мэдүүлэх, өөрийгөө илэрхийлэх байдал нөлөөлөхөөр харагдаж байна. За зарим нэгний хувьд өөрийн гэсэн баг бүлэгтэй одоо эсэн орох, ямар нэгэн шинэ сонирхол, шинэ зүйлийг эрэлхийлэх, тийм ээ. Ямар нэгэн сайн дурын аян ч гэдэг юм уу, эсвэл ямар нэгэн нийгэмлэгийн гишүүнээр элсэн орох ч гэдэг юм уу. Эдгээр зүйлсүүд дээр нэлээд идэвхтэй болохоор харагдаж байна. За тэгэхээр ерөнхийдөө астрологийн зурхаагаар Арслангийн ордныхны хувьд нэлээд нийгмийн итгэх сайжрахаар харагдаж байна 5 сарын хувьд. За тэгээд өргөжлүүлээд Таро мэргийн хамтдаа хийцгээе. Таро мэргийн нарны ордоороо сонсоорой. Эхний карт нь Two of Wands гарч ирсэн байна. За энэ нь шинэ мөрөөдөлтэй болох, хүсэл мөрөөдлөө биелүүлэхийн төлөө зорилго тавих, за зарим нэгнийх нь хувьд аялалд гарах, холбоо харилцаа тогтоох, зарим нэгнийх нь хувьд алс холын холбоо харилцаа тогтоох боломжтой. Ажил мэргэжлийн хувьд аваад үзвэл Two of Wands маань таны өмнө магадгүй 2 сонголт эсвэл 2 зам гарч иж магадгүй юм. За ирээдүйн талаар томоохон төлөвлөгөө гаргаад гаднаас танд нөлөөлөх дэмжлэг авч магадгүй харагдаж байна. За зарим нэгнийх нь хувьд шинэ санаачлаг гаргаж түүндээ дэмжлэг авахаар харагдаж байна. За тэгэхээр Chariot гарч ирсэн байгаа. Энэ нь бол өөрийн зорилго, хүсэл мөрөөдөл эрч хүчтэй зоригтойгоор ороорой гэж миний хувьд зөвлөмөр байна. Энэ таны хичээл зүтгэл үр дүнгээ заавал өгөх болно. За мөн judgment гарч ирсэн байгаа нь. За өмнө нь та ямар нэгэн алдаа гаргаж байсан эсвэл буруу шийдвэр гаргаж байсан бол одоо та энэ сургамж дээрээ дараагийн шин шат руу орохдоо дахин алдаа гаргахгүй сургамжтай зүйлээс санаа авч зөв хийгээрэй гэж сануулж байна. За хайр дурлал холбоо харилцааны хувьд Two of Cups гарч ирсэн байгаа. За энэ нь шинэ хайр дурлал таны амьдралд орж ирж магадгүй. Эсвэл
зарим нэгнийх нь хувьд одоогийн байгаа хайр дурлал, усын харилцаа илүү тэнцвэртэй байхыг илэрхийлж байна. Хоёр биенээ илүү их ойлгож эхлэх. За тэгээд Page of Cups гарч ирсэн нь хайр сэтгэлд бие биендээ гинтийн илэрхийлэл. За зарим нэгнийх нь хувьд энэ нь яаж илэрх вэ гэхээр романтик болзоонд урагдах. За зарим нэгний бие биенээ уучлах, бие биендээ зөөлөн дулаан мэдрэмжийг илүү их мэдрүүлэх. За Five of Swords гарч ирсэн нь танд анхааруулга өгж байна. За зарим нэгнийх нь хувьд магадгүй хэтэрхий өөрийгөө бодож, өөрийнхөө эгог тэтгэсэн, өөрийн талаас зөвхөн хувийн ашиг сонирхлоос болж зөрчилдөж магадгүй учраас Five of Swords бол энд анхааруулга өгж байна. Сэтгэл хөдлөл ер нь маш өндөртөө сар байхаар харагдаж байгаа шүү. Арслангийн ордныхны хувьд. За санхүү мөнгөний хувьд Queen of Pentacles гарч ирсэн байгаа. За Queen of Pentacles бол тогтвортой байдлыг илэрхийлдэг. За орж ирсэн орлого мөнгийг ухаалаг зарцуулж, за хэмнэж хуримтлал үүсгээрэй гэсэн зөвлөгөө өгье. За нөгөө талаасаа judgment бас байгаа учраас магадгүй зарим нэгнийх нь хувьд хэтэрхий хүрлэгэн хэрэггүй зүйлд зарлага гаргадаг байсан бол үүнийг засаж залруулаарай гэж зөвлөж байна. За цаашлаа сэтгэл зүйн хувьд Nine of Swords гарч ирсэн байгаа. Энэ нь бол сэтгэл санааны хямрал, айдас, нойргойдол үүсч магадгүй шүү гэдгийг анхааруулж байна. За зарим нэгнийх нь хувьд бусад хүмүүс таныг ойлгохгүй байгаа юм шиг мэдрэмж төрөх, гонигт автах, ганцаардах ч гэдэг юм. Эдгээр зүйлсээс болгоомждорой. За Star гарч ирсэн байгаа. Гэхдээ таны амьдралд ямар ч байсан итгэл найдвар, сайн сайхан зүйлс байгаа гэдэгт итгээрэй. Бүх зүйл аажмаар сайжран, сайхан болно гэдгийг илэрхийлж байна. Тэгэхээр миний өгөх зөвлөгөө бол өнгөрсөнд биш, ирээдүйд биш, яг одоо төвлөр ирээдүйд бүх зүйл сайн сайхан болно гэд өөртөө үргэж итгэл найдвараа битгий алд. Өөрөө өөртөө цаг гарга, сөрөг бодлоос аль болох ангид байхыг хичээгээрэй. За тэгэхээр ирээдүйн төлөө зоригтой алхам хийж, сайн сайхан зүйл рүү илүү тэмүүлж, за энэ сард ерөнхийдөө сэтгэл хөдлөл нэлээд өндөртэй байгаа учраас манайхан сэтгэл хөдлөлөө маш тэнцвэртэй байлгахыг хичээгээрэй. За удахгүй бүх зүйл сайхан болно. Гадны ямар нэгэн сөрөг зүйл танд мэдрэгдвэл тэрийг тоох хэрэггүй. Бүх юм сайхан болно гэж бодох хэрэгтэй. За тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.